Хүний эрчүүд гэж сонин юм шүү те. Сая энэ бичлэгийн эхний бараг 10 15 минутыг уг нь бичээ явж исэн. Одоо хэдүүлээ үзээд ярилцах эхний дөрвөн трейлерыг үзсэн. Яг тав дахь дээр нь бүр аймар сэтгэл хөдлөлтэй явж исэн чинь дундуур нь тог тасарсан. Тэгээ одоо энэ бичлэг хийдэг OBS дээр одоо энэ дундуур нь ингэж app map нь гэнэт одоо програм нь гэнэт гацсан, тог таваас тасарсан үед одоо файлаа сейвлэдэг юм option байдаг юм уу хүмүүс нэмж судлаа да, plugin минь байдаг бол тийм. Тэгээд ийм сэтгэл зүй эрч хүч гэж ярьдаг дээр нь бүр аймар гоё эрч хүчтэй, бүр ингээд аймар fun те. Ингээд явж исэн хүн чинь ерөөсөө юу ячиж байгаа байхгүй юу? Тог тасраал яг ингээд аймар эрч хүчтэй hype тай явж байхад тог тасраал чинь шууд бүр ингээд маа гэж унаж байгаа байхгүй юу? Яг энэ ийм үед юу санагддаг гэхээр тамирчид боддог, яг нь дэлхийн аварга болж байгаа болохоор бодогдож байгаа л тэ. Одоо эргэн ирэлт мэрэлт ч юм уу, карьерийн эргэн ирэлт, гэмтлээс эргэж ирэх, тоглолтон доторх эргэн ирэлт одоо юу байдгийг зүгээр тамирчин хүмүүсийн сэтгэл зүй аймар шүү гэж бас бодож байлаа. Тийм, тэгээд нэлээд аймар унасан сая. Аймар гоё явжсан. Тэгээд ямар ч хэдүүлээ яг уу эхний хэдэн трейлер дээр одоо reaction юм нь одоо жүжиглэлтэй биш үү тийм ээ. Яг зүгээр юу болсон, яасан, ямар аймар одоо аймар сэтгэл гарсан юмнуудаа зүгээр энэ нь ингэж санагдсан гэд яриад явъя. Азар аймар олон трейлертэй өнөөдрийн энэ бичлэгэн дээр азар бас эхний нэг дөрөв дэх нь дуусаад тав дахь нь чөлөө явж байхад таарлаа. Азар тийм, тэгээд бусдаар гайгүй гэж над чинь жоохон эхэлсэн дуучлаар уг нь бүр аймар ингэж hype тай эхэлсэн юм а. Уг нь одоо би энэ The Pretty Reckless-ийнхаа подволкийг өмссөн. Сая 6 сарын сүүлээр The Pretty Reckless-ийн шинэ цомог гарсан, Dear God гээд тэр мэрийг тэмдэглээд энэ шинэ хуучин одоо юу Death by Rock and Roll гээд цомгны одоо подволк өмссөн. Аялсан тоглолт. За та хэд харагдахгүй байх нөгөө tour-ийнхаа date үүдтэй байдаг шүү дээ. Тийм юм. Аялан тоглолтоос нь авсан. Энэ миний өмссөн, аймар hype тай эхэлсэн. За одоо тэгээд жамны юм болчлоо. Дахиад тасрах юм бол мэдэхгүй. Тэгэх юм бол угаасаа та хэд энийг үзэхгүй л дээ. Гэхдээ дахиад тасрах бол fucking мэдэхгүй ёо. Жоохон яваад дунд нь одоо save лээд идэм юм уу? Яа тий одоо тэгээд anyway тог тасрахгүй гэж найдаж чинь дунд нь save лээл явъя да одоо. Тэгээд трейлер рүү орцгооё. Эхний хэдийн тэгээд яриад явах юм да. Гэхдээ ямар ч үзье те. Дахиад үзэхэд бол харамсахаар юм байгаагүй л дээ. За эхнийх бол Odyssey Countdown trailer 7 сарын 16-наас 18 16-наас 17-ны шөнө өргөө нэгийн лазер IMAX танхимд тусгай үзэр яатсан байгаа. Шөнийн үзэр тасалбар захиалга эхэлсэн байгаа. Тэгээ нэг дээрээ гоё үзэр болно. Гоё харагдчихилээ. R rated маш сонирхолтой. Тэгээ трейлер үзье. Надад бол трейлер нэлээд таалагдсан. Айгүй нүсэр байлаа. Тэгээд сонирхолтой асуултын тэмдгүүд бас байгаа. Яг тэгээ ч одоо бүхэл бүтэн Одиссейг хүн төрөлхтний түүхэнд хамгийн одоо олон жил тогтсон, олон яригдсан, олон орчуулагдсан, олон хүмүүст хүрсэн хамгийн классик өстө классикийн классик зохиол шүү дээ. Тэгээд энийг яг уран сайхны кино болгож чинь байдаг бол гоё. Бид нар өмнө нь Арманд Ассанте гэж санаад байгаа юм. Жүжигчин Одиссеус тоглодог телевизийн кино бол үзчихсэн. 90-ад оны телевизийн кино. Тэр бол бас миний бас айгүй дуртай бүтээл л дээ. А гэхдээ тэр бол тэр үеийнхаа л бүтээл. Ялтчгүй одоо юу гэдэг нь яг техник хийц талаасаа ялангуяа тийм аймар супер бол биш. Ялангуяа нэгдүгээр цаг үеэсээ хамаарат, хоёрдугаарт бас дээрээс нь юу телевизийн бүтээл учраас төсөв бас багатай ийм бүтээл байсан. Тийм учраас бас хязгаар бол байсан. Гэхдээ дажгүй. Тий, тэрнээс өөрөөр ийм нүсэр том project байхгүй. Тэгээ R rated 200 300 саяар хийж байгаа том төсөл байгаа болохоор бас гоё санагдаж байгаа. Тэгээ трейлер үзье. Odysseus. Odysseus. Энэ зураг авалтнаас сүртэй биш байна. Don't you remember? Хөгжим бол алан да. Ludwig Göransson бичиж байгаа. Thunder. Fire. Троийн дайн бас нэлээд хэсэг нь гарах юм шиг байгаа юм аа. I remember. A wife. A son. Home. Ithaca is a kingdom waiting for a king. Итака арлын хаан шүү дээ Одиссеус чинь. Эсрэг дүрүүдийн нэг нь Роберт Паттинсон болох нь дээ. They're pining for a daddy you didn't even know. Like some sniveling bastard. John Leguizamo. Энэний production ёстой аймар байсан байх аа. Таалагддаг ч үгүй ч Ноланы production бол аймар байдаг штэ. I could take the throne. They're not giving up power to you or Odysseus. Яа, зүгээр трейлер дээрээсээ л хөгжим алж штэ. Do you think life goes back to the way it was? That world is gone. If he returned, he'd have to kill him. Like you were. You gods don't speak in ways we understand. Яа, Doesn't Poseidon. understand pain. Or blood. The gods told you. Then I defy the gods. Бурхдыг зөрчиж байна. Яа. Юугаар IMAX-аар үзнэ гэж бодоход гоё санагдаад байгаа юм даа. IMAX-аар үзнэ гэж бодоход гоё санагдаад байгаа. За тэгээ та хэд маань тикетээ захиалаарэ. Захиалга эхэлсэн байгаа шүү. За нэг нэг трейлер яваа сэвлээ явъя да одоо. За. За энэ өстой илий байсан. Би энийг одоо үнэхээр одоо reaction бичлэгийн fun юм нь юундээ байдаг вэ гэж хэлэх юм бол одоо энэ трейлерыг анх удаа үзсэн байсан. Одоо үнэхээр харамсалтай байна, байхгүй болчихлоо. Тэгээд энэ бүр аймар гоё байсан. За ямар ч байсан үзье за хэдүүлээ. あの子は怯えてた。アイヌを殺して金塊を奪ったのっぺらぼうが私の父だったらどうしよう。 Энэ Японы хойд нутаг байгаа шүү дээ, Хоккайдо арал те. Хоккайдо арал, за тэгээд Оросын бүр зүүн хэсэг одоо энэ Хоккайдогоос хойш ойрхон байдаг. Энэ газруудад бол одоо Айну гэж үндэстэн хүмүүс бол амьдардаг байсан. А яг одоо ч цөөхөн бол байдаг. Тэгээд Япончууд одоо бидний нэрлээд мэддэгээр Япончууд бол энэ Айну хүмүүсийг бол одоо юу яасан? Ер нь бол одоо бүр аймар хомроглон устгасан гэх үү үгүй юу? Ямар ч байсан одоо устгасан ч юм байгаа соёл нийгэм одоо ёс заншил те маш олон талаас нь устгаж үгүй болгож уусгаж одоо байхгүй болгосон. Ер нь бол тэгээ одоо Айну яг цэвэр Айну үндэстэн, Айну хэлтэй, Айну ёс заншилтай хүмүүс маш цөөхөн үлдсэн байдаг. Бүр зүүн Оросод за тэгээд Хоккайдод цөөхөн болвол байдаг. Тэгээ ер нь ихэнх нь одоо бидний мэддэг японочдтой бол уусцсан байд юм байна лээ. Яг бүр дэлгэрэнгүй уншвал бас сонирхолтой юмнууд байгаа л өнгөцгөн харахад тийм байд юм байлээ. Тэгэхээр энэ ч бас одоо Япон production тэрийг хөндөж байна гэдэг бас сонирхолтой байна. 俺はあの子が真実にたどり着くのを見届けてあげたい。北海道に隠された莫大なアイヌの埋蔵金。 Хоккайдод нуусан юу Айну алтны төлөө явж байна. いつやる？月のない夜。おい、何か来るぞ。不死身の杉本、我々から逃げ切るつもりかね。 700人 Энэ energy аймар гоё явж байгаа. 凶悪犯と戦う覚悟はできてるか。行こう。ふざけんな、俺は不死身じゃねえ。 За энэчнээс эхлээд энэ бүр ингээ full anime live action яг угаасаа л манга юм байлээ л дээ. Тэгээд гэхдээ бүр яг нэг юм яг зураг авалттай л болохоос биш, бодит зураг авалттай л болохоос биш, яг anime energy бүр яг гоё байлээ энэ трейлер. Тэр нь аймар таалагдсан, аймар fun байсан. Би тэгж тооцоолоогүй үзчихсэн болохоор түрүү эхний үзэлтэн дээр болно хэвээр аймар гоё байсан. За одоо ялангуяа заяа. Одоо аална энэ трейлер тэр. Йоо энэ хэсэг анх үзэж байгаа тэр үед бүр аймар surprise орж ирээд үнэн гоё байсан. 変えられる。アシリパさんは頼んだぞ。 Яа бүр энэ хэсэгт тэр үст аймар инээлээ. Гэтэ энэ чинь шоолж байгаа доромжиж байгаа биш байхгүй юу? ゴールデンカムイ網走監獄周 Бүр яг аниме байгаа шүү дээ. アシリパさん、何があっても最後まで俺がついてるから。 Тэгсэн аймар random дуусчнаа бас. 7 сар. Энэ тэгээд юу юм бэлээ бүр 24 оны 1 сард Японд кино театрт гарцсан кино юм бэлээ. Тэгээ зүгээр Netflix дээр одоо дэлхийд даяар 7 сарын 10-нд гарч байгаа юм бэлээ шүү. За Францууд юу хийж байгаа юм бэлээ? Франсуа. Франсез. За Францууд Les Miserables. Виктор Хьюгогийн Les Miserables-ыг кино болгож хийж байгаа юм байна өөрсдөө. Une lumière au bout. Mais elle est difficile à atteindre. Je te demande pardon. Je me pardon. Pour les gens de son espèce, la rédemption n'existe pas. Энэ production надад аймар таалагдсан. On pourrait peut-être vous aider. Pourquoi tu m'as menti toutes ces années? Номын Миглан гэх энэ жүжигчин саяных аймар сайн жүжигчин. Je te dénonce. À trop vouloir l'ordre, on finit par engendrer le chaos. Энэ өстой аймар санагдсан надад production нь. За тэгээд юунд Францдаа болохоор хажуу 10 сарын 14-нд гарах юм байлээ. Тэгээд цаашаагаа бас олон улсуудаар гарах. Энэ өстой аймар санагдсан. За энэ бас нэг Япон биш ээ Солонгос бүтээл байсан. 30년 전 그때 일이 Энэ Япон Солонгос production-уудын дундаж чанар бүр нэлээд нэмэгдээд шүү бас. Яг угаасаа сайн бүтээл зөндөө гардаг байсан тий мэдээж. Аа зөв гэхдээ ер нь зүгээр дундаж чанар нэлээд нэмэгдээд байгаа. Зүгээр зохиол мохиол өрнөл талаас санаа талаас хэр нэмэгдээд идэм байгаа. Яг трейлер юмнууд үзэхээр нэлээд сонирхолтой л байгаа уг нь. 들었어. Тэгээ fantasy элементтэй юм байлээ. 당장 귀신을 잡아 없애거라. 여기서 막 아무 이유도 없이 막 사람들이 죽어나가고 막 그러지 않소. 이 비밀을 풀려면 당신이 필요합니다. 내 눈과 귀가 되어 그자를 감시해라. 함께 움직여라. Upside down руу очиад Spirit World ээ. 넌 누구냐? Саяны энийг би түрүүн эхлээ яаж байхдаа яг ярьж байсан байхгүй. Энийг яг ярьж байсан байхгүй нөгөө юуны Стивен Чауын CG7 гэх кино байдаг ш. Тэрний нэг шиг харагдаж байна даа хальт ярьж байсан. Яг нарийн хараад биш л лээ л дээ. 곧 궁 전체에 큰 사달이 날 거예요. 아직 안 끝났어. 무슨 원한으로 왕실의 핏줄들을 죽이느냐? Нэг аймар тасархай бүтээл болох шаардлага байхгүй ч гэсэн зүгээр entertaining гоё байл болохоор байгааз надад бол тэгж санагдсан. 7 сарын 17-нд гарах юм байна. Одиссей үзчихэд маргааш нь энийг үзэж болох нь шүү. За. За Джейн Остины зохиолуудыг бол нэх яагаагүй уншиж байгаагүй. Уг нь бол одоо Эммаг уншъя гэж бол бодож исэн, Little Women-ыг уншъя гэж бодож исэн. Тэгээд Sense and Sensibility-гийн киног нь бас үзэж байгаагүй. Keira Knightley тоглодог санагдаж байна. Тэгээд ер нь бол түрүүн ярихдаа би юу гэж ярьсан гэхээр ерөнхийдөө та хэддээ зориулж одоо үзүүлж байгаа нь хайшээ те зөвхөн үзээд ярилцж байгаа шүү гэж бодож ярьсан. Тэгээ бас нэг гоё сюрприз юм байсан юм а. Тэгээд тэрийг ямар ч үзэж байгаад ярья зүгээр босон юм а. Түрүүн явсан реакшн копидох нь хайшээ. Гэхдээ зүгээр тэр үед нь ярья. Тэгээ бас нэг bullshit энэ те би нэг түрүүн бас ярьсан. Дэлхийн аваргатай харьцуулж ярьсан байхгүй. Энэ жилийн дэлхийн аваргын ингээд хоёр үеийн тоглолтын дундуур усны завсарлага гэж нэг хүчээр нэг юм аваад тоглолтын темп юмыг алдаад тэгээд байгаа. Тоглолт болгон дээр нь байгаа мөртлөө тоглолт болгон дээр тэрийг явахад уур хүрж байгаа гээд ярьж ирсэн. Тэгээ тэр энэ болоос яг адилхан. Трейлер үзэх болгонд эхэнд ингээ хэдэн секунд явсан трейлерт орцсон аа гэдэг бүр тэр болгонд уур хүрдэг аймар тэнэг санагддаг юм. За Daisy Edgar Jones байгаа. Би тэрүүгээр нь л ер нь бол гол анхаарлыг бол татсан. It's father's will. This house will always be home. We will find somewhere else just as nice with the money father left us. What money? Э чаавас аав мөнгөгүй. My condolences. It was my father's dying wish that I should assist those girls. Why must dying people always wish for something extravagant? You hate her too. Admit it. Ugh. He's not handsome, is he? You go. Йоо, би энэ хэсэг дээр тэрнээсээ ваа гэдгсэн байхгүй юу. Йоо, гэхдээ юу копид жарах чи яасан ч тэнэг гэхдээ ялчгүй ярьсан point оо давтаж ярья да тий. Reaction биш юм. Би Жорж Макай байгааг мэдээгүй. Жорж Макай 1917 киноны гол дүр тоглодог. Та тэрүүгээр аягүй сайн мэдэх байх. Өөр хэд хэдэн маш сонирхолтой кинонууд байдаг. Тэр дунд одоо Captain Fantastic гээд Viggo Mortensen одоо Aragorn тоглодог жүжигчний тоглосон маш гоё кино. Миний аягүй хайртай кинон дээр аягүй гоё дүр байдаг том хүүдэн тоглодог. Миний бүр аягүй хайртай жүжигчин Жорж Макай. Би Макай гэж бодоод байдаг۔ Маккей юм болон би Макай гэж бодоод байдаг۔ Тэгээд Жорж Макай, Daisy Edgar Jones байгаа. Shut up and take my money. Тэгээд түрүүн бас юу гэж ирсэн гэхээр George MacKay, Daisy Edgar Jones, period piece, now kiss гэж байгаа шүү дээ. Period piece гэдэг нь нөгөө яг юм өнгөрсөнд тодорхой цаг үед яг юм тодорхой visual-ийн үйл явдал нийгэмтэй соёл аягүй тодорхой юм болж исэн цаг үед болж байгаа үйл явдалтай бүтээлийг ер нь period film, period drama, period piece гэдэг. Тэгээд энэ хоёр period piece now kiss гэж байгаа шүү дээ. Forgive me, Edward Ferrars. Eleanor Dashwood. I like Yes, him. now kiss. I Kiss. greatly esteem him. Greatly esteem him. Eleanor, use those words again. I shall leave the room. I esteem him. Энийг одоо орчин үеийн энэ Gen Z ч юм уу, одоо юу гэдэг millennial бидний үеийн ч юм уу, alpha ч юм юу гэдэг, за яг зүгээр ерөн зүгээр орчин үеийн бидний хэллэг дээр I esteem him гэдэг шиг юм cringe юм найзууд нь юу хэлж болох вэ? Найзууд чинь ингээд найзуудын чинь нэг нь ингээд нэг хүнд аймар сайн болчлоо гэж бодъё тий, аймар crushтай байна, аймар таалагдж байгаа. Тэгэнгүүтээ нэг юм cringe маягаар надад аймар таалагдж байгаа эсвэл би сайн болчлоо гэж байгаа юм шиг юмыг нэг юм cringe юу гэж хэлж болох вэ? This is Mrs. Jennings. I am the mother of your mother's cousin's wife. I heard about your plight and I said, I have got to help those girls. Яг энд явж байхад тасарсан байхгүй юу? Бүр яг энд явж байхад тасарсан тог дөрөв. I'll have you all three married before you know it. Өө хөөрхий манай хүнийг хүнтэй суулгах аваа явчлаа. The man who loves me must burn with it, with all his passions, without the slightest restraint or hesitation. A handsome gentleman saved Marianne's life. Not her life, good madam. Merely an ankle. To whom are we so obliged? Mr. Willoughby, ma'am. Marianne and Willoughby. Ийм амархан дурлах байсан юм уу? I was wondering, Miss Dashwood, whether I might ask you. Яа, энэ ямар мухад гоё юм бэ ёо. Yes. Аа, now kiss. Bewitching, the idea of one's happiness depending entirely on another. Би ерөөсөө Sense and Sensibility үзэж байгаагүй, context мэдэхгүй, period piece-ийг мэднэ, romantic-ийг мэднэ, тэгээд Keira Knightley-ийг мэднэ. Гэхдээ надад хамаагүй энэ хоёр энийг үзмээр байна, энэ хоёрыг үзмээр байна. Now kiss. Person is not always possible. Your sister seems happy. Yes. Such spirit is all too rare. Have you never told him how you feel? For what? For love. Come with me. Оо. A man ought to be at least artificially passionate, or he'd be sincerely dull. I require so much. Nice. Энэ бүр үнэн гоё байна. Энэ ч тэгээ олон удаа хийж ирсэн л байх та. 95 онд бас байд юм байна. 95 онд Эмма Томпсонтой байд юм биш те. Вау, Эмма Томпсон бас мундаг биш те. Эмма Томпсон, Alan Rickman. Вау. Одоо та хэд бол Snape-ээр нэг сайн мэднэ дээ Alan Rickman-ыг те. А хэнийг нь бас Die Hard эсрэг дүрээр мэднэ. За Kate Winslet, Hugh Grant. Па ийм аймар cast тай Sense and Sensibility байд юм биш те. Вау. What? Англи найруулж ирсэн юм биш үү? What? The more you know. Wow. За ёстой мэдж байгаагүй мэ. За өөр. Sense and Sensibility-гийн за энэ одоо хаа Prada to Nada. Sense and Sensibility чи тэр юу байдаггүй юм уу? Keira Knightley-тэй юм чи ерөөсөө байдаггүй лүү? Би хоёр өөр кинотой андуурч штэ тэгвэл. Я энэ тэгвэл бас ингэж хийж исэн юм байна штэ. Тамил хэл дээр хийж исэн юм байна. За энэ сэдвсэн латин хувилбар байдгийн байна. Camilla Belle. Оо энэ ч штэ. Аа. За тэгээд энэ саяны шинэ хувилбар. За эцэн Keira Knightley-тэй Jane Austen Moston чи юу вэ? За та хэд маань мэдж байгаа. Би л fail-дээд байна. За яаж байгаарай. Pride and Prejudice юм байна штэ. Яана нөгөө мэддэг фэнүүднээс та намайг боож барьж идэггүй ёо. За sorry. Гэхдээ Jane Austen мөн шүү. <laughs> Ядаж Pride and Prejudice Jane Austen мөн шүү. Ёо, Jane Austen-ы зохиол шүү ядаж. Atonement чинь юуны зохиол юм бэ? Jane Austen биш байх хэвээр те? Биш юм байна те. Atonement Jane Austen-ы зохиол бол биш ээ. Atonement-ийн бол санаадаа би Pride and Prejudice тэ андуурсан байна. Гэхдээ Jane Austen мөн биш шүү. Ядаж ёо. За Sense Sensibility гоё харагдаж байна. Аймар гоё харагдаж байна. Daisy Edgar Jones, George Mackay. Вау. Гоё гоё. За дараагийн трейлер рүү оръё. Домоо санаалаад сэвлээ явж байна. За энэ Netflix-ийн кино байна. Харъя. Wow. Elise. Prometo te amar. Prometo te amar. Te respeitar, Marcos. Te What the fuck? Todos os dias de minha vida. Португалиар яриад байгаа шиг байх юм. Todos os dias da minha vida. Нөгөө нөхрөө алдчих яач вэ? Оо амьдрал дээр болсон үйл явдлаас сэдвэлсэн гэж байна. Ligou que aqui você não vai arrumar marido, né? Elise! Eu quero você só pra mim. Exclusiva. Que lugar é esse? Nossa casa. Whoa, what is happening? Vida nova, loira. Оо байж та. Энэ нөгөө нэг Малайзын улсын ямар юмных нь нөлөө сангаас нэг бүр мангар олон тэрбум доллар аваад зугтаачдаг гар мар мөн үү саяны энэ Ази дүр нь амьдрал дээрээ сэдвэлсэн гэсэн шүү. Тийм юм болов уу? Эсвэл тэртэй хамаагүй болов уу? Ингээ тиймэрхүү юм байдаг шүү. A família dele, como é que é? A mãe é boazinha, pai quase Ah, үгүй юм шиг байна. Нэ үгүй л юм шиг байна. E o Marcos? Ah, ele é muito carinhoso. É bom ter um companheiro, achar uma pessoa, um homem sério que você pode formar família. Você não vai me dar o neto. Аз асуулт байна. A médica é pra você, amor. Você que tá com dificuldade. Onde você já За IVF treatment хийж байна. trabalhou, Elise? Era o nosso segredo. Você me expôs. Você tá muito neurótica. Aquele carrão lá fora é teu, Elise? Tanto que você deve ter feito pra conseguir. Тэр бол биш байна. Cuidado pra Гэхдээ зэвүүн драма бол явж байна. você não perder tudo que você lutou tanto pra ter. O que eu te fiz? Ele prometeu que ele ia ser diferente. Você tá histérica. Vai internar a esposa Бразилийн Япон л юм байна л да нөгөөх нь те. Semana que vem. Я Бразил Япон гэхээр муухай сонсогдож магадгүй, мэдээж Бразил Япон гаралтай зөндөө хүмүүс байдаг. 20 дугаар зууны эхээс эхлээд 60-аад оны сүүл илүү 70-аад оны эхэн хүртэл Япончууд нэлээд цагаачилсан байдаг. Тэгээд тэндээс 2 3 2 одоо магадгүй бүр дөрөвдүгээр generation болоо явцсан. Одоо бараг ярьвал 5 ч юм уу те generation явцсан Япончууд бол мэдээж зөндөө байдаг. Бразил хүмүүс л гэж ярина л да. Гэхдээ одоо үндэс угсаагаар бол Япон те. Você não manda em mim! Você precisa de um psiquiatra. Mata logo, Elise. Eu sou a dona dessa casa! Болсон үйл явдлаас сэдвэлсэн гэхээр айгүй сонирхолтой байна те. Nunca mais toca na minha filha! Até o fim. Трейлер гэхдээ арай л их юм гаргаад байна уу? Уг нь айгүй сонирхолтой байгаа юм. Até o fim. Ха. Very сонирхолтой. Гэхдээ арай л их юм гаргачихсан юм шиг санагдлаа трейлер. Бараг 2022 оронд бараг минут 10 20 байх секунд байсан бол бараг болчхоор байсан юм шиг санагдах юм. Гэхдээ сонирхолтой байна. За, Star Wars-ын ертөнц рүүгээ явна хэдүүлээ. Star Wars Visions шинэ spin-off гарч байгаа Ninth Jedi гэдэг анime хувилбар. Star Wars Visions ер нь айгүй гоё project штэ. Анги болгоно нь өөр өөр төрлийн студиуд Star Wars-ын ертөнцид үйл явдал нь өрнөж байгаа юу гэдэг. Story гэдэг. Үнэхээр гоё. Star Wars айгүй гоё таардаг. 銀河系からジェダイもシスも消えてしまった。宇宙の秩序は乱れに乱れ、恐ろしき戦国の За за sorry. 銀河系からジェダイもシスも消えてしまった。宇宙の秩序は乱れに乱れ、恐ろしき戦国の世となっていたのだ。探しているのは共に銀河のために立ち上がってくれる者たちです。新たなジェダイと共に戦ってくれる兵がいなければ。 Анимд бол төгс таардаг шүү Star Wars. 我が名はナワーム。銀河の秩序をもたらす者。ナワームを止めたいだけです。 Ghost in the Shell мэлийн цувралыг хийсэн студи. 兵器に使うだって。 Kyber Crystal Lightsaber хийдэг. 発射。 Yeah. 8 сарын 5-нд гарах юм байна. Disney Plus дээр л гарах байх та. Your Name, Weathering with You энэ visual-тай сая төстэй сцен байна те. これは危険な任務だぞ。 Вау, дүрслэлүүд нь ямар гоё юм бэ. これはジーマ殿が鍛えた使い手の心を映す聖 Гоё ертөнц шүү. あの光。ナワームはジェダイ。ジェダイは正義のために戦ってる。フォースとやらの導きはあるか。そういうお前は正義とやらのために何人殺した。 Оо. Улаан болоод дууссан тэр ээ. Nice. Энэ миний бол binge хийхэд хэвээр гоё байгаа хаа. Йоо. Аа, саяны шилжилт милжилт хэвээр гоё байлаа шүү дээ. Nice. Star Wars-ийн spin-off юунууд тусдаа ертөнцийн юунууд бас гоё шүү. Nice. За дараагийнх нь Not Alone teaser байгаа. 27 оны хавар гарах кино. Universal-ийн кино байна. Харъя. Шинэ анимэйшн байна. А Illumination-ийнх юм уу те? Universal ч нэр Illumination шүү дээ. Энэ Illumination яг өөрсдийнхөө нэг юм visual style-а бас олжжээ те. Яг энэ бүр яг нэг тийм юуны visual style байна шүү дээ. Аа юуны Despicable Me-гийн те. I got it. Thanks. Did I just make you blush? Oh, Joe, that's adorable. No, I don't. I'm not blushing. I haven't blushed. I didn't take ever. you for a blusher. Because I'm not. Fran! Yeah? You Энэ сансрын хөдөлгөөн want нислээ. some lunch with me? Okay, үгүй байна. Like, what is going on? Гэхдээ яг юу болох гээд байгаа юм бэ? I could do dinner. Like dinner? Dinner? Yes, dinner. Хөөрхөн л байна л да энэ хоёр. Гэхдээ яг юу болох гээд байна? Гэхдээ яг энэ хоёрыг ингээ ярьж байхад нь цаана юм болох гээд байгаа юм шиг эвлүүлсэн. Тэр нь айгүй сонин байлаа сая. Түүнээс биш гоё л байна л да. Хөөрхөн л байна. Chalamet? What the fuck? Selena Gomez. Нөгөө харийнх нь юм байна. Okay. What do we do? What do we do? Quick, play dead! Stay back, beast, or I'll puncture your sight balls. She'll do it. I've seen it, and it's very messy. Oh, and I'm also dead. Okay. Айгу сонирхолтой байж болохоор байснаа төгсгөлийнх нь юу аймар хүүхдийн болоо явчлаа. So хэ. За. Let's go. Let's go. Өмнөх teaser галзуу байсан. Let's go. I trusted you! You promised me that you would never take power in your name. Yes. You convinced me that this was your home. That I was your home. Чааны ууртай байх хэрэгтэй. Альчуураа хаяж шít. Yeah. You've conquered the galaxy. Tleilaxu юу? You've destroyed thousands of worlds. What are your thoughts on that? Duncan Idaho. I think you're way beyond redemption. Oh. Why are you here? To deliver a peace proposal. Яг бидний мэддэг Duncan Idaho бол мэдээж биш. Peace is a good thing. Why should I refuse? Яа, энэ Tleilaxu нөхөр. Энэ их зэвүүн дүр байгаа даа. Роберт Паттинсон. Javier Bardem. To strike at the core of imperial power. You intend to kill Paul? Regime change. Idiot. You've just signed our death warrants. I found someone. Яа. Йоо, энэ production юм гэхдээ ямар аймар юм бэ? Йоо, энийг театраар үзнэ гэж бодохоор бүр IMAX-аар үзнэ гэж бодохоор бас л privilege санагдаж шүү ёо. The future has a way of talking to me. But I can't see what's ahead. How does it feel to be human like everyone else, Paul Atreides? You have no fear, do you? I fear dishonor. You sound like an Atreides. I've been told I was one. Forgive me for all I've done. Yeah. Йоо, тэгтээ бод доо та Дюныг анх хийгдэнэ гэж яхад за тэгээ хийгдэхин тодорхой болгоо гарна гэж яхад трейлер гарч байхад тэгээд үзсний дараа гэхэд ёо part 2 нь хийгдвэл их юм штэ гэж ярьж ирсэн штэ. Covid үеэр 21 он Warner Bros том кинонуудаа day and date release буюу одоо HBO Max дээр болон кино театрууд дээр зэрэг нээсэн дэлхийд даяар кино театруудын маш цөөн хувь нь ажиллаж исэн. Вау, тэгэхэд одоо юу хоёр ингээд трилогитой боллоо штэ ёо. Яа, 5 жилийн дотор трилогитой болчихлоо ш. 5 жилийн дотор штэ. Аймар баярлж байна ёо. Энийг бол мөрөөдөөч байсан 5 жилийн дотор Dune трилогитой болчихлоо штэ ёо. Аа. Яа. Үз тусгай үзэр угаасаа шөнө хийнэ шүү. Угаасаа хийнэ. Тэгээд удахгүй зарлана. Бэлэн байгаарай. Вау. За, Роберт Эггерсийн Werewolf. За, хэдүүлээ ч сайн тэнж да. Роберт Эггерсийн. Werewolf. Үзээгүй байгаа. Нэлээд classic horror стилтэй болох байх. Роберт Эггерсийн киноны стилтэй болох байх. Зэвүүн өнгө мөнгөн зэвүүн юм те. Нэг тэгж санагдаж байна уу? Та хэдэд. Ингэж үзэх үү? А тэр чинь өнгөтэй байна гэж. Аймар фильтр хийж тэнэгтсэн чинь өнгөтэй байсан байна гэж. Ой, what the fuck? No. Ой. Юу болж байна чи та? За. Лажгаах гэсэн чинь буруудлаа. За, трейлер үзье. Оо. Do not dread the darkness. Embrace it. I heard of a raving beast that ravished this country. Keep my husband safe. Cast бол бараг хэвээр юм биш үү? Nosferatu энэ тэртэй. Nosferatu production аймар гоё байсан. Гэхдээ нэг тийм жоохон дутуу мэдрэмж байсан яалтчгүй. Жоохон тийм мэдрэмж бол байсан. Гэхдээ хийц үнэхээр тасархай байсан шүү. Театрт үзсэн яаж байгаа азар. From his cursedness. Энэ ихтэй балиар хоррор болох хаа. Thy soul is cursed. Thy kin are cursed. Йоо, Jesus. World. Is cursed. За энэ ч яг утгаараа хараал гэдэг утгаар нь хийх нь шүү дээ, тий. Аа яа, энэ бас заваан харагдаж шүү. Роберт Эггерс бас содон уран бүтээл, содон уран бүтээлч шүү. За яста тэнгэр газар гэдэг шиг шал өөр юм руу явна да одоо. I'm in serious trouble. But for now, I was free. Трейлер шүү дээ. It took me a long time. Some hard Чарли Ханам гоё жүжигчин. lessons to learn what I know about chasing redemption. I was a wanted man with a price on my head. But for now, I was free. I was on the run with no home and no country. Энэ зүгээр тайлбарлаад байдаг нэс тэ. Bombay was a place where everyone started new. Look out! You're lucky I was here. Maybe you're my guardian angel. Definitely not. There's too much devil in me for that. Гэнэт аймар романтик кино ч юм шиг. What brings you to Bombay, Lynn? Ah, nothing. We all have secrets. I'll show you mine if you show me yours. I am number one guide in Bombay. Thank you, but no. Yes, sir. But only after three no's it is a true no. This is Sagarwada, my home. This place is not working without everyone helping each other. Why do you help in Sagarwada? I know what I did, what I need to pay for. We must all find a way to balance our bad. For a man who doesn't want trouble, you keep interesting company. When I ask something of you, you will do it. Or this place will burn. Everyone here is running away from something. It doesn't work. Trust me. I'm in serious trouble. I'm not going back empty-handed. You should have gone when you had the chance. You You can be free of anything but yourself. I guess I need to be running towards something, not away from it. Яг юу бодож юу react хийхээ мэддэггүй. Нэг аймар тийм муу зуу юм ерөөсө харагдахгүй байгаа мөртлөө онцлог, сонирхолтой original юм юу ч харагдахгүй байна те. Та хэд тийг санагдсан уу? Муу юм ерөөсө биш байгаа байхгүй. Гэхдээ нэг юм ингээд нэг юм ялгарч тодорч те санаанд үлдэх юм. Charlie Hunnam гоё байна. Яг хөө энэтхэгт үйл явдал юм байна. Гэхдээ тэрнээс өөр юм бол үлдэхгүй л байна яг үнэндээ. Гэхдээ сонирхож бол болно олон. Бүр намар гарах юм байна. Сонирхолтой. А энэ цуврал юм биш. Оо. Цуврал байж байгаа. What, юу 22, what? Юу 22 оны трейлер биш үү? Юу вэ? Season гараад цуцлагдсан цувралыг хэдүүлээ үзсэн биш. What the hell? Энэ над дээр өө би за. Номноос хэдээсээ 22 онд гарсан цуврал нэг season хийгээ цуцалдсан юм байна шүү дээ. Өөх хөөрхий. За тэгтээ сонирхолтой харагдаж байна. Уулна. Мета дээр 62 гэдэг чинь тун давгүй байхгүй юу? За тэгтээ мэдээгүй байсан мэдээ авчлаа. Okay, why not? За энэ шинэ үстэй тий. За. 何の用だ。今織田と戦えば織田信長。天下分け目となりましょう。そうか。お主もわしを口説きに来たか。今この時この城にやってきたことを不運と思え。 Оо, Каан дээр гарч байгаа кино шүү. その織田がいよいよ有岡城の四方を包囲する気配を見せておるぞ。わしを Энэ өнгө мөнгө нэг л зэвүүн харагдаад байх юм. 信じろ。有岡城の敵を信じろ。 Оо, Киёши Куросавагийн кино юм шүү. Оо. このまま捨ておくことはできぬ。殿への警告と仰せでござるか。この謎を明らかにせねば我らの命運も尽きる。秋岡は後ろから切られたか。秋岡殿を切れる者などおるのでしょうか。このまま捨ておくことはできぬ。知恵を貸せ。 Мм. 確かに奇怪でござる。それがしには村重様に憂いが気になり申す。何をそれほど恐れておられるのか。村重様が丹波のね。全てを企んだ謀反人は必ずどこかにいる。 За энэ оо民。そこにわしも入っているのか。あろうにございます。 Энэ бол гэхдээ яг үнэндээ action тай биш, бүр балиар зэвүүн intense mystery-тэй драма триллер байхаар харагдаж ш яг үнэндээ бол. お主が向かおうとする先を知りもせず、よう言えたものやの。 Nice. Кан дээр гарах юм байна те. Гарах юм байна гэж Кан дээр гарцсан юм байна. Кан ч болцсон шүү дээ. 7 сарын 31-нд Америкт театруудаар гарах юм байна. Kiyoshi Kurosawa-гийн кино Кан дээр нээлтээ хийцэн байгаа юм байна. За, Мета дээр 76-тай айл байна гэж шүү. За, та хэд маань Kiyoshi Kurosawa би ч гэсэн харъя. Kiyoshi Kurosawa-гийн кинонууд энэ кинонууд байна. Айгу сонссон уран бүтээлч, сонссон биш ээ, нэрийг мэддэг уран бүтээлч хүртлээ бүх кинонуудыг ерөөсөө үзээгүй юм уран бүтээлч байгаа даа. Би Pulse-ыг үзчихсэн юм байна. Аим шиг кино. Бусдыг нь бол үзэж байгаагүй. Сонсч байсан л кинонууд бол байна л та. Kiyoshi Kurosawa гэхээр уг нь мэдээд байдаг. Одоо үзэх ёстой уран бүтээлчдийн л нэг те. Би бол одоо гүйцэх хэдэн ч одоо уран бүтээлч байгаа тэдний нэг л болж байгаа байх. За. За, Zoe Kravitz, Sadie Sink, Troy Baker. Troy Baker. Interesting. Энэ видео тоглоом юм уу? Interactive Entertainment Netflix дээр interactive тоглоом гарч байгаа юм биш те. Аа. Харин Troy Baker гэхээр гагс юм аа. Okay, meet you downstairs in 10 minutes. Oh, hey, while you're in there, grab my sweater. And where? Your room. I see you in there. Claire, I'm not in my room. Энэ immersive interactive юм а, Netflix чи больчихоогүй юм уу те? Яг тоглоом Netflix дээр байдаг болцсон л доо. Гэхдээ яг үзэхдээ interactive байхаа больцсон. Тэгэхээр энэ зүгээр Netflix-ийн тоглоомны трейлер болж таарж байна уу үгүй юу? Нөгөө Bandersnatch шүү дээ. Юуны Black Mirror-ийн. Тэр чинь бол ингээ үзэж байхдаа сонголт хийж үздэг тийм юу experience байсан шүү дээ те. Тэнгүүт энэ яг тийм төрлийн юм уу эсвэл яг зүгээр нөгөө нэг Netflix Games гэж нэмж орж одоо татаж авч тоглодог GTA, GTA юу энэ тэр Red Dead Redemption энэ тэр байгаад байгаа шүү дээ. Тэр шиг юм болов. I'm like 85% sure I saw someone standing in your bedroom. There's no one else here, okay? What's going on? Ava, there's someone! Oh. He's coming! Hide! Oh my God. The fire escape! Climb out the window! Go! It's stuck. Pry it open! Gotta get out of here. Fuck! It's okay. Where the fuck is that screwdriver? You got this. Just keep moving. God, I don't want to die. Oh my God. Come on, motherfucker. Interesting. Please байна. Okay. За яг Netflix game л юм байна л да. Ха. Interesting. За, Торонто дээр, Торонто ч намар болдог шүү. Торонто дээр гарч байгаа киноны трейлер байна. Marina, bienvenida, por fin. Ahí vivían mis padres, ¿no? En ese edificio alto. 25 онд Кан дээр гарсан кино юм шиг байх юм. Тийм шүү, 25 онд Кан дээр гарсан юм байна. Нью-Йоркийн кино наадам дээр гарсан юм байна. ¿No? En ese edificio alto. ¿Estuviste investigando? Sí. Madre mía, la misma constitución que tu madre. Qué calcomanía. ¿Y por qué has tardado tanto en venir a visitarnos? Bé, molt simpàtics. N'hi ha un una mica guapo. Family drama кино юм шиг байна те. ¿Qué? ¿No lo sabías? ¿Cómo que escondieron? Es que cuando murió tu padre en el 92... Mi padre murió en el 87, no en el 92, cuando yo era bebé. Tu padre no murió en el 87. ¿Quién te ha dicho eso? Оо. Kinda family drama mystery болоо явж шүү. Una época muy chula, además. Hasta que, bueno, tu madre se quedó embarazada. Bueno, a ver, tus abuelos son la hostia. Tú ya los has conocido más o menos, ¿no? Pero es una cosa que se hacía mucho antes, ¿sabes? Todo el mundo moría por la puerta de atrás. Pero bueno, sí se querían, sí. Энэ манай Улаанбаатар олон улсын кино наадмаар гараасай. Улаанбаатар олон улсын кино наадмаар гарвал аймар гоё байж болохоор кино шиг л харагдаад байна шүү. Намар болгон Улаанбаатар олон улсын кино наадмаа их хүлээдэг дээ. 5 онд гарсан Карла Симон гэж уран бүтээлчийн кино юм байна. Кан дээр өнгөрсөн жил нээлтээ хийсэн байна. Мета дээр 76 та байгаа юм байна. Gaudi Awards гээд Каталоны кино наадмаас шилдэг шинэ жүжигчин Лусиа Гарсиа авсан байна. Gaudi Awards гээд Каталоны кино наадам байдаг санагдаж шүү. Андуураагүй болвол. Бас байж болно. Зураглаач нь Хелен Лувар. За энэ чинь юу л аймар мэддэг хүн байх чинь юун дээр. А La Quimera-гийн зураг авалтыг бас тийм. La Quimera шүү дээ аймар сонирхолтой кино байсан. За өөр чинь Romeria Палестин 36 өнгөрсөн жил нэлээд явсан кино. Three Incestuous Sisters энэ жил бас юун дээр гарах хэвээр. Энэ жил биш, дараа жил байх хэвээр аймар cast тай. Dakota Johnson, Saoirse Ronan, Jessie Buckley-тэй энэ кино. Тэгээд энэ найруулагч нь энэ Audrey Niffenegger гэх найруулагч нь нөгөө юу La Chimera хийсэн найруулагч үсттэй тэгүй л биш, тэр чинь өөр Итали найруулагч. Alice Rohrwacher тий, Alice Rohrwacher хийсэн. За окей. Трейлер дээр бахан өөртөөгөө барган ярьчих шиг боллоо. Sorry. Гэхдээ yes, аймар гоё зураглаач зураг авалтыг авсан юм байна. Аймар мэдэгдэж байна трейлерээс нь. Карла Симон гэж харъя. Каталан найруулагч юм байна тийм ээ. А, Алкарасыг найруулсан юм шүү дээ. Оо. Энэ Алкарас айгүй гоё кино байсан шүү дээ. А юун дээр яасан? А Улаанбаатар олон улсын киноны наадамд гарч ирсэн, 22 онд гарсан уу, 23 онд гарсан уу? Бас гарч ирсэн кино шүү энэ Алкарас гэдэг. Айгүй дажгүй сонирхолтой кино байсан. Оо за энэ ч одоо тэгвэл мэддэг найруулагч шүү. <laughs> За. За энэ болохоор юу байх хэвээр? А Dylan хэн блэ? Аа Dylan Meyer билээ. Dylan хэн блэ? Dylan нэрийг мартчихад байна. А Kristen Stewart-ийн эхнэрийн зохиолыг бичээд өөрөө найруулсан байх хэвээр. Тэгээ Kristen Stewart тоглож байгаа санагдаж байна. Хэдүүлээ харъя. Frankie, we should go. Тэгээ Kristen Stewart өөрөө байгаа. Yeah, it just feels like time sensitive. Whoa. Oh, shit! Хоёр муур зурж байна. Oh, yeah. We're 2 weeks late on rent. We have less than an ounce of weed. Well, what are we gonna do? Oh, Lakeith Stanfield. I don't think we can sell these to people. We don't even know what these do. Have I ever led you astray? Cheers. Oh, let's go. I'm going to report you to PETA for this. Jesus Christ. <laughs> Nice. I have no idea why you thought it would be a good idea to take the drugs. You are dumb as rocks, and you should be dead. Oh, Elizabeth Banks, Elizabeth Banks, I think. Тэгээ Lakeith Stanfield. <laughs> You are involved in the most important breakthrough of our time. Яадаг drug болж таарав? Is he talking to us? Are we ladies? <laughs> Seth Rogen нохой биш муур дуу оруулж байгаа шүү дээ. He's touching my hair. Күмэл Нанжан юм биш үү гэнэ. А Кейт McKinnon шүү дээ. Кейт McKinnon. Кейт McKinnon би Elizabeth Banks андуурч Кейт McKinnon. Күмэл Нанжани Seth Rogen хоёр муур байж байдаг шээ. We're very important fugitives. We're runaways. This is you and me, Moles. We're in this together. I just did that. Oh my God, I'm a witch. You should think I wish Oasis would get back together. Oasis is back together, dude. How did these girls happen to me? <laughs> Nice. People are trying to kill us for science. There are Vikings. We have with telepathy guns now. and cocks. And we have to go They to want to do Mexico. experiments on us because we're special The now. cats are dicks. That is true. Nice. Dylan Meyer байхгүй. Kristen Stewart эхнэр зохиолч найруулагч найдсан. Nice. Энэ бүр аймар фанаар чинь. Дээрэс нь Kristen Stewart-ыг илүү юм хөнгөн light юмн дээр харах бас айгүй гоё юм. Хамгийн сүүлд хөнгөн ийм light юм дээр юун дээр харсан юм дээ. Тэр Charlie's Angels was okay, it wasn't bad, it wasn't good. Light юмн дээр хөнгөн юмн дээр юун дээр. За бараг Charlie's Angels юм байна л да. Nice. Энэ бол ёстой үнэхээр fun харагдчих ш. Яг миний төрлийн кино харагдаж ш. За эсэргээрээ fun биш. Гэхдээ fun funny биш. Балиар кино байх хэвээр. Nicholas Winding Refn найруулагчийн Her Private Hell киноны өмнө нь хэдүүлээ teaser ийг үзсэн. Энэ болохоор бүтэн трейлер нь. Beautiful. Sophie Thatcher тоглож байгаа гол дүрд нь. Sweet. Powerful. You either have it or you don't. The moment you Charles forget Melton. that Whoa. is the moment you disappear. Энэ ч зөөн кино болно. There's been another victim of the Leather Man. Is he a ghost? A monster? A god? If you think he's playing games with you, he is. Nicholas Winding Refn ер нь миний all time favorite, хамгийн дуртай найруулагчдын нэг. Зүгээр бүрэн хэмжээний уран сайхны кино хийгээгүй 10 жил болж байгаа. The Neon Demon-аас хойш анхны кино нь яг уран сайхны кино нь, а гэхдээ цуврал 2 3 цуврал бол хийсэн. You think he's gonna kill you? He is. Йоо, production ямар зэвүү юм бэ? Гоё гоё. This is gonna be hell. The Neon Demon-ы Pro Max Ultra хувилбар болох нь энэ кино бүр. Nice, nice. Yeah, filmmaker хүмүүс, weird filmmaker хүмүүс, weird creative-үүд мандтайгаа. Артист хүмүүс мандтайгаа нэрээ ёо. Гоё шүү нэр. За, The Greatest, мэдээж The Greatest гэдэг бол ганцхан хүн байж болно. Хэдийгээр greatest гэдэг үгийг нэг хүн эзэмшдэг ч гэсэн The Greatest гэдэг бол ганцхан хүнийг л хэлдэг байгаа. Тэгээ энийг би цуврал трейлер юу гэдгийг мэдэхгүй байна. The Greatest Prime Video үзээлгээ тавьсан байгаа. Харъя. I'm the fastest. Yeah, baby. I'm the strongest. Woo! I can't be beat. Cassius Clay, baby. Be the youngest heavyweight champion ever. Yeah. I'm the fastest. Цуврал болгож хийж байгаа юм болов уу? Кино болгож хийж байгаа юм болов уу гэдэг сонин байна. Cassius Clay. The youngest heavyweight champion ever. I'm the fastest. Nice. I'm the strongest. Ямар адилхан юм бэ те? I can't be beat. I'm gonna be the youngest heavyweight Giovanni Ribisi. champion ever. Jalen баг те. Jalen Best. Гоё нэртэй жүжигчин байна. Cassius Clay. Fastest. I'm the strongest. I can't be beat. I'm gonna be the youngest heavyweight champion ever. I'm the best. G, you all right in there? Oh, let's go, let's go, let's go. Энэ тэгээ цуврал юм уу, кино юм уу? Like, what is this? What is this? Prime дээр яагаад Prime mime дээр юм бэ? Яагаад юу биш юм бэ? Кино театр матрын биш юм бэ? Цуврал юм уу? Юу юм бэ? What is this? Цуврал юм байна. Okay. Make sense. Болж байна. Ben Watkins гэдэг хүн хариуцж хийж байгаа юм байна. Найруулагчаар нь ажиллаж байгаа юм байна. Hand of God дээр ажилласан байна. Okay, болж байна. Cross дээр ажилласан юм байна. Okay. Сайн бүтээлүүд хийсэн хүн байна. Okay. Болж шүү, болж шүү. Giovanni Ribisi байсан. Yes. Sonny Liston, Michael Ealy. Оо, Michael Ealy гэж хараад өнгөрсөн нэг romantic drama мама кинонуудад дандаа нэг царайлаг залууд нь тоглодог нөхөр штэ. Мань хүн Malcolm X-ийн дүр тоглож байгаа юм шүү дээ. Wow, okay, cool. Яа, цуврал болгож хийж байгаа нь зөв шүү. Энэ Michael-ийн кино аймар амжилттай болсон. Аа, ер нь дажгүй гоё байсан. Ер нь гоё байсан. Гэхдээ яг ингээ цуврал болгож хийвэл яа, Michael гоё олон даа уг нь. Яа, цуврал болгож хийж байгаад нь баяртай байна. Яа, юуг Мухаммад Алигийн амьдралыг. За, DC-гийн animation ойр DC-гийн animation хэдүүлээ хараагүй. Gotham City needs Batman. Batman, you haven't slept since Arkham exploded 2 days ago. Maybe we should ask John Paul for help. His training is coming along. We're all that stands between those inmates and the fall of Gotham. They say you are the greatest detective. Bane. And yet you did not see this coming. I intend to break you. Then give it your best shot. Let chaos reign in Gotham. We have to help Batman. Suit up. Ooh. That's a gritty new look for the Dark Knight. Something else is going on out there. Come get some! The guilty must pay. Nice. 3 кино болж гарна. Nice. За, энэ бол ёстой гоё харагдаж шүү. Аймар гоё харагдаж. Ер нь DC-гийн энэ бүрийн хэмжээний animation бол үнэхээр гоё штэ. Ер нь бол. Анх 2007 8 онд анх эхэлж исэн. Superman, Batman юу муутай Captain Marvel те, тэр үед Captain Marvel Shazam-тай эхэлж исэн. Тэр бас айгуу гоё байсан. За, Julianne Moore байна. Hey, Mona. What did you do? 24 кино. When kids can drive, she doesn't do anything anymore. Today I auditioned for a musical show. Mona, look at you, full of surprises. What's your story? I don't think we've seen you before. I haven't sung in front of anyone since church choir. We're auditioning for Jerry. Who's Jerry? Basically the biggest name in New Jersey community theater. He's brilliant, but he's not here to be your friend. Hi, Jerry. Mocha, no milk when you have it. Mona Friedman. That's me. You're up. Whenever you're ready. Mona? Yes? You're the only person who auditioned for Miss Danielle. You got the part. А, Jesse Eisenberg. Ooh, nice. Jerry is going to test you and push you and drag you through the mud. No one move. Halle Bailey байна. Mona, look at me and say your line 3 times in a row and don't blink. Can I blink first before we start? No, go. Nice. Everyone can take the rest of the day off except for Mona. Every single thing you are doing is not working. Hi, Miss Danielle. Thanks for coming by on such short notice. What? Nice. Jesse Eisenberg. Seems to be the problem, Barnaby. Sorry, is that how she's going to do it? Jerry, your mocha. It's too late for that. Of course. Энэ energy амар гоё байгаар харагдаж шүү. Casting нь яаж яхад гоё юм аа. All of the baggage that you've been holding on to your whole Jesse Eisenberg-ийн эхний кино, анхны найруулсан кинон дээр нь юу яадаг штэ. Хэн Julianne Moore тоглосон штэ. life. Honey, did you make dinner? Use it. I'll need my tool belt and a mocha, no milk. I knocked you off the goddamn wall and you are lying in pieces all over the ground. Oh, God, it should kill you! But we are going to put Humpty Dumpty back together again. And Mona, when we do that, you are going to be dynamite, baby. What did the mask of Miss Danielle feel like? I could do anything. I could say anything. You know, I used to be an actor. When I saw you up there, I just thought, I wish that was me. Opening night. When the lights are on me, I'm going to shine. Nice. Nice. Oh, what? Хөгжим Jesse Eisenberg? What? Хөгжим дууныхаа үгийг Jesse Eisenberg нөө тайзныхаа жүжиг мүжигнийх л багтаа ба what? Damn. Jesse Eisenberg, man. I did not know your game. Элли? Йоо, хөгжим биш яг дуунуудыг нь Jesse Eisenberg бичсэн юм биш үү? Wow. Jesse Eisenberg бүр үнэхээр гоё чи. Яг энэ дуртай жүжигчдийн сүүлдээ ингээд найруулагчийн карьер марьер нь яваад та гоё байна. Вау. Йой. Энэ ч амар гоё кино харагдаж байна. Йой. За. Энэ чинь юу лээ? Цуврал уу кино юу? Харъя. I don't like the sound you're making. But I love your smile. Ooh. If you wanted to talk to me, you could have just faked Oh, a heart attack. Scoot McNairy миний амар дуртай жүжигчин. You're right. There are three victims we know of. Neighbors say they saw a woman. Descriptions of her are all over the place because she's always hiding her face. Your first case is an FBI agent, and you think you have a serial killer. I do. Oh. Ooh. Female killers know their victims. They kill for power, control. Being a victim of violence makes you colder, more calculating. Don't you think so? I believe there's a deeper motivation here. She wanted me to give you this. Why is she telling us who's next? I really think the homicides are payback. I feel like I've met you before. We have met before. Ooh. I was 15. This is all part of her plan. Нөхдүүдээс өшөөг авч байгаа. Юуны Promising Young Woman-ы арай өөр одоо юм vibe-тай, илүү thriller, илүү serious ч гэх юм уу, тиймэрхүү vibe-тай хувилбар. Тэгээ Hulu дээр гэхээр энэ яг бүрийн хэмжээний киноос цуврал бас байж магадгүй те. She's dangerous. Catherine? You have no idea who you're dealing with. You are going to end up dead. I've been waiting for you. Cool. 7 сарын 27. Энэ цуврал юм уу? Тийм ээ, цуврал юм байна л да. Хм. Okay. Okay. За, сүүлчийнх нь. Аа, олон трейлерын ард гарлаа да хэдүүлээ. Сүүлчийнх нь. Problem shared is a burden halved, so what's the problem, son? Оо. Russell Crowe хэн хоёр аа? That's my problem. Ethan Hawke хоёр аа? Got a daughter. In 1 month, she'll be a ward of the state and up for adoption. Even with good time, I'm in here 6 more months. I have a friend who needs a little help. I don't trust any of these boys, but I trust you. You do this thing, your time is done. See this? Come on. This gold is trouble. There are a lot of desperate folk who think this gold ought to belong to them. That ain't happening on my watch. You men are going to march it across the wilderness before anybody even notices it's gone. But if any of it goes missing, well, then you got trouble. Энэ бас гоё байж болохоор харагдаж шүү. Somebody else is out here. I can help you. I'm the strongest Оо, Lily Gladstone шиг байх юм. We have to move. А, биш ээ. People get funny around gold. They'll lie, cheat, they'll kill you for it. Гэхдээ аймар хасан жүжигч юм байна. I ain't worried. Yeah, well, you should be. I don't know what team you all play for, but it sure as hell ain't mine. Оо, энэ кино чинь бүр western drama шиг явж байсан сүүлдээ бүр зэвүү болоо явчлаа шүү аа. Stolen government gold. You don't want to be tied to it. I was all alone growing up like your daughter. They didn't kill anything in me. They didn't save anything either. I told you it was a dirty deal. Hold it right there. You ain't getting your kid back if you're dead. You're getting mighty close to the bone. Keep chewing, you see what you find. Оо. Come on, baby, come on. I don't want your gold. I want my daughter. Оо. За, энэ чинь болж шүү. Vertical гэж энэ шинэ distribution компани байх шиг байна. Сүүлд нэлээд хэдэн кинон дээр гайгүй жоохон одоо юу тодорхой хэмжээний хүлээлттэй байгаа кинон дээр харлаа шүү. The Wait гэж юуг киног солиорж байна. Юу Vertical гэж юуг production-ыг ха Patrick McKinley гэж уран бүтээлч хийж байгаа кино. Sundance дээр нээлтээ хийсэн, Берлин дээр гарсан. А одоо Америкт 9 сард нээлтээ хийх юм байна. Rotten дээр 94, Metacritic дээр 70 таа байгаа гэж байна. Үү. Okay. За, энэ Vertical 12 онд эхэлсэн юм байна. Гэхдээ энэ сүүлийн сая сүүлийн үед айгүй анзаарагдсан юм да. Hamlet. Hamlet байгаа юм байна. Riz Ahmed-ийн. We Bury the Dead. Dead of Winter сонссон кино, Eden сонссон кино. Eden гэж нөгөө нэг аймар cast тай кино хаа да. Энэ дундуур нь бол баахан жижиг action кинонууд айгүй хийсэн юм байна. Гэхдээ ялч сүүлд The Wait, Lords of War. Аа, yes. Та Lord of War гэх киног санаж байна уу? Nicolas Cage-ийн тоглосон Зэвсгийн наймаачин байдаг. Энэ ёстой аймар кино шүү дээ. Энэний sequel гаргаж байгаа шинэ анги нь. Тэрийг бас яаж байгаа юм бэ? Энэ ёстой аймар кино байдаг. За, энэ хүрээд өндөрлөе. Нэлээд урт бичлэг болох шиг боллоо. Сонирхолтой байсан гэж найдаж байна. Эхний хэсгээ дахиж үзсэн ч гэсэн гайгүй гоё дууслаа гэж найдаж байна. Тэгээд нэгд өдөр болгон House of the Dragon гарч байгаа үзүр дээрээ ирээрээ Болор Мургуулаас угаасаа хийн. Хугацаанд амжуулаа хийгээ явна. Тэгээд юу байгаа? 7 сарын 16-ны шөнө Odyssey, 7 сарын 30-ны шөнө Spider-Man аль альных нь тасалбар захиалга эхэлсэн байгаа. Хоёулаа портал цэг мн дээр байгаа шүү. Тэгээд нэг дээрээ баярлалаа, баяртай.